Миний охин гар чинь салганаад байна. Зөөлхөн, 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 зөөлхөн. Дээдэхийг нь нураалаа штэ. Yes! Арай би чадчихлаа. Та энийг нэг хараад та. Би харъя. Юу хараад байгаа юм бэ? Юу хана л харагдаж шин. Яагаад салганаад байгаа юм? Голлуулаад тавьчих. Наа чи яах ч вэ? Yes. За. Одоо аав хэлж шээ. Аавынх нь ээлж те. Гүзээлзгэнэ. Гүзээлзгэнэ хаана? Унаасаа гэдэг нь юу гэж байгаа юм? Yes! Энэ хоёлаа аав хөжичлөө. Аав, та хэдүүл бид хоёрыг тоглоом тоглуулна гэж хэлсэн шүү. Амлсандаа та хүрээрэй. Аав нь амлсандаа хүрдэг үстэй. Аав нь 3 хоногийн дараа ирээд тоглоё за юу. За. Энэ дахиад тоглоно. Байна уу? Аа байна. Би өнөөдөр очиж амжихгүй. Тий. Аав, та явах гээд байгаа юм уу? Яасан юм нөх? Болоогүй шүү дээ. Сайн хоол ичдэг. За. Мишелээ. Миний охин Сонгоо арай. Юу миний охин төмсөө арилгаж чадж гин үү? Гараа зүсч боломжтой. Ёош. Миний охин зөндөө идсэн шүү дээ. Одоо хоолныхоо дараа болоо за юу. За маа ганцыг сонгоноо түлчнэ бол. Аав, аав, энэ чи түлхдэг нэ. Аав, чи тусаа та чи. Чи баг түлхэх гээд шүү дээ. Зүгээр л биш. Яг гоё шар болсон юм шиг. Одоо юу юм? Аав энэ дээр махын нэг орчих. За. Үлэг штэ. Ус ус цас. За. Сандраа ямар азгүй юм нөх. За, энийг үү? Оо чи за. За. Ой хөө гар мэр хошуу за. За. Яа, би холдож юм. 1 2 3. За. За яг наац байж одоо дахиад ганц тоглож. Аллага тэнгэрийн аллан ус мус цас. Чи яагаад Аа одоо энийг гаргахгүй, энийг гаргахгүй. За Сандраа нэг удаа өршөөч. Чи харцгаа. За бишээ за. За. Юу вэ? За. За. Хүчтэй төрөж байгаа. За. За яг энэ рүү. За. Яг шиг. Юм вэ? За. Тэгэхээр чи чалсан байна. Аллага тэнгэрийн аллан ус мус цас. За. За чи гоо нааш ойртой. Ойртой шүү дээ. За. 1 2 3. За. Аа холдохгүй шүү. Жишээлээ. 1 2 3. За. Мишелээ хоолоо алуун дээр нийцчих юм. Өдөржингөө миний охин зурагт үзэх болж. Тэгээ аав. Ангийн багш нэрээ гэр бүлийнхаа зургийг яг фото зураг шиг зураад ирээрэй гэсэн. Би зурж чадахгүй та надад зураад. <laughs> Фото зураг шиг заав зурна зурна. Хоолныхоо дараа болоо зэ. За. Одоо сайн. Сундар миний охин махын нийтэлтэй. Дандаа махын ялгаж явах юм. Хөрхөс. Би чи бүр аймар гоё зурж шít. Та. Гэж. Жоохон жижиг гүйцтэй зурч юм. Үгүй яг. Гоё юм. Ийм юм өмсөд идэх те. Авч. Э дандаа яг ийм юм өмссөн. Аймар гоё. Хөргөш нөх. Одоо охиныхоо зурна. Хамгийн гоё зураг шүү. Байна. Юу хийж вэ? Би ангийнхаа хамгийн гоё зурсан нь болох байх. Байж л. Аа. Миний охин гэрийн гадаа сул зогсоол байна уу? Цонхоороо хар даа. Аа, байхгүй байх шиг нэ, зөндөө юм шиг байна. Аав, намайг гоё зурал даа. Аав чинь ирсэн юм уу? Аа. Аав чинь одоо явна ёстой. Гарч ирээд зогсоолынхоо зайг тавиад өгч гэж хэлчих миний охин. За. Ээж нэм үү? За за. Аав нь явлаа шүү за. За, миний хоёр охин хоолоо хөргөгчиндөө хийгээд өглөө идээрэй за. За. Тэгээд Мишель шүдээ угаагаарай чи. Би угаасаа мундаг юм, чи өөрөө шүдээ угааж чадна шүү. <laughs> Яаж яриад байгаа юм бэ? За, аав минь. Хайртай шүү за. Аав, та тэгээ хэзээ ирэх юм? Аав маргааш ярья за. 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 Хичээлээ сайн хийгээрэй. За. Баяртай. Баяртай. Ойрд ажиллагдсан. Зүгээр сонирхолтой. Аа, эзэнтэйгээ ажиллах. Хүүхдүүдтэйгээ тэгэл байж.